улс төр нийгэм урлаг соёлын бүхэл салбарт суу алдраа мандуулж таван шүтэн болсон нутаг усан онгон дагш нар нь хадгалан хөвжүүлэн цэцэглүүлж ирсэн төмөн олон та бүхэндээ мянган тан талархан төмөн тэмхийгээд маршгүй. Бахархан баян түүхтэй бахтам сайхан нутагтай цас тех цамбгар бараан овголсон өлд төмөн минь өлми бат мэлми тунгалаг байж дараа дараагийн он жилүүдэд далай хамжултай уулзан учрахын ерөөл тавин байраа дэрхэд далай шиг баян буцаа дэрхэд булаг шиг улам улам ориглон цэцгэлж байхын өлзи дэмбрэлтэй сайхан ерөөлийг өөдөөд нь өргөн өргөн дэвшүүлье. Ом сайн амгалан болтугай. Хамтыг үтчээсүн бүрдүүлсэн хас фаван байлуудтай. Хөгж болос